Улсын хурлын 73 дугаар тойрог буюу сонгон хаахын дүүргийн 8, 10, 11, 21, 28 дугаар хороонд ардчсан намаас нэр дэвшигч Мажигмагийн Жимболдн сонгуулийн сурчлагаа гиснээс хойш өнөөдрийн хүртэл иргэд орсон сүүгчд сонгогчтой өөрийн биеэр бичлэн уулзаж хаалга тогшиж метрал нэрийн хуудас сэтгүүлээ дараасаар байна. Иргэдийн төлөө зохилох зөрөхтэй хийж бүтээх тэмүүлэлтэй тэрбээр энэ хугацаанд хийж бүтээсэн бүхий л ажил хөдөлмөрөө танилцуулж цаашид хийж бүтээх ажлаа тайлагнаж байна. Нэр дэвшигч Мажигмагийн Чимболн өнгөрсөн хугацаанд дүүргийн бүтээн байгуулалт гэрэлтүүлэг, зам, хогийн асуудалд онцгой анхаарал хандуулж ажилласан гэдгийг хэллээ. Тэрээр иргэн бүртээ уулзаж тэдгээрийн үзэл бодол хүсэлтийг хүлээн авч ажил үйлстэй хандуулах зорилгоор ийхүү ажиллаж байна. За энэ сонгон айхын дүр минь урд нь маш хогтой байсан. Одоо бол хур хорог байхгүй сайхан болж байгаа. Зам ч гэсэн их сайхан болж байгаа, өргөн төгжрөл байхгүй болсон. Тэгээ би өөрөө болоод одоо Чимбол дараа хадлаа саналаа өгнө гэж бодож байгаа. Иргэдийнхээ төлөө ажиллаж чадах хүн гэдгээ дүүргийн засаг даргаар ажилласан өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийсэн ажлаараа батлан харуулад байгаа юм аа. Мажигмагийн Чимболтыг ардсан намаас улсын хурлалт нэр дэвшүүлсэн нь үнэхээр нүдэн осныг дүүргийн иргэд сонгогчдод хилээд дэмжигээ илэрхийлж байна. Энэ талбай цаана нэг хогоо асгачдаг, энэ чинь ингээд дагуул ингээ хог асгасан гэдэг үс. Тэгээ хогоо цэвэрлэе гэхээр цэвэрдэггүй байхгүй юу? Тэгээ энэ хөч гац ирээд ерөөсөө энэ манай энэ хавийг ерөөсөө хоггүй болгож өгсөн юм багхгүй. Ямар нэг юм бол орон нутгийнхаагаасаа гарсан засаг даргаал одоо дэмжиж эргэж одоо ингэж сонгож дэмжлэг өгөөд өөртөө цог хөдлөж явах хэрэгтэй байхгүй дээ. Би ийм л саналтай байгаа. Монгол хүний хамгийн залуу үеийн хүн. Мэдлэг боловсролтой, боловсрчсан. Одоо бүр одоо энэ шиг бүр одоо дүүргийн дарга гэдэг ч одоо бүх хүнийхээ амьдрал мэддэг. Бүх юм чаддаг, бүх юм хэлж чаддаг, бүх юм зохион байгуулж чаддаг ийм хүн бол одоо дүүргийн дарга хин шүү дээ. Аа, сонгон хайрхаан дүүрэг гэдэг чинь болов 32 хороотой. Тэрнийг зохион байгуулад ажиллана гэдэг чинь тэр 76 гишнээс том ажил байгаа. Тийм учраас энэ хүн бол ялтай бол хах ёстой. Тэр энэ ажлаа үргэлжлүүлэх ёстой гэж л өмнө хөсөж байгаа. Энэ өдрүүдэд тэрбээр мөрийн хөтөлбөрөөр иргэдтэй танилцуулж байгаа бөгөөд ялангуяа сайн хашаа, сайн оюутан, сайн бизнес зэрэг хөтөлбөрүүд нь иргэдээс ихээхэн дэмжлэг авч бүлээлт үүсгэж байна. Уулзалтанд оролцсон иргэд сонгуулийн ажилд нь амжилт хүсээд ажлын байрыг нэмэгдүүлэх, тогны хүртээмжийг дээшлүүлэхэд анхаарч ажиллахыг хүслээ.